За баярлалаа. Тэгэхээр бид нар чи үндсэндээ 10 сар гаруй дэлхийн нийтийг хамарсан цар тахлыг дотооддоо алдаагүй. Бас нэлээ баярлаж бас бахархаж бас мундаг сайн ажиллаж гин гэж бас бахархаж байсан. Тэр үед бас гаднаас онгоцоор иргэд бас халдвартаар ирж байсан. За олон улсын ачаа тээврээр бас иргэд бас жолооч нар орж ирж байсан. Гадагш алддаггүй байсан. 11 сард бас алдсан. Яагаад алдсан бэ гэвэл бид хэд тайвширсан. Тайвширд үндсэндээ бас асуудалдаа жоохон цалгар наазгаа хандаж эхэлсэн. Үүнээсээ болоод ирэх саран за дээрээс нь төмөр зам дагсан ийм халдварууд бий болж голомтлсон. Ингээд нэг сар 2 сар орчмын хугацаанд үндсэндээ хөл өрөө тогтоох чинь л доо. Энэ хооронд Монгол улсын эдийн засаг ард иргэдийн амьдралс нэлээд хүндэрч байгаа. Гэхдээ иргэд маань цар тахалтай тэмцэхийн засгийн газраас хэрэгжүүлж байгаа, улсын онцгойлс хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнд хүндэтгэлтэй хандаж дэмжиж хариуцлагатай байгаа. Гэсэн мөртлөө цар тахал маань улам бас алдаад ингээд улам бас голомтлоод байна. Тийм болохоор энэ үлдсэн энэ 14 хоногийн хатуу хөл хорионы хугацаанд бид илүү хариуцлагатай ажилламаар байна. Тэгэхгүй бол анх 11 сард хатуу хөл хорой тогтоогч ямар байдалтай байл Улаанбаатарт ил хөл болцсон, эзгүй болцсон. Иргэд гэр орноосоо гардаггүй маш тийм дэглэм сайн барьж байсан. Хатуу хөл хорой өчтөр тогтооход харьцангуй юу гэдэг нь цалгард харьцангуй хөлгөлгөө ихтэй иймэрхүү байдалтай байж байна. Энээсээ бол дахиад энэ голомтоо хумж чадахгүй, дотоод халдвараад тасалж чадахгүй болчих гээд байна л дээ. Тийм болох нь 14 хоногийн хугацаанд бид маш хатуу төр засагч ард иргэдэнч хариуцлагатай баймаар байна. Ингийн тулд энэ хариуцлага алдаж байгаа, энэ голомтлуулж байгаа энэ албан тушаалтнууд дээр хариуцлага асуул ярихгүй юм уу? Ард иргэд нь бас ойлгоё бас бид нэр. Тэгэхгүй ингээл үүдээ тэгжил байдیں, гарчил байдیں, хөл өрөө тогтоож л байдیں, голомтолж л байдیں. Ингээл байгаад их юм бол эн чинь ингээл үндсэндээ тасалж чадахгүй болчих гээд байна. Тасалж чадахгүй удах тусмаа улс орны эдийн засгийн ард иргэдийн амьдрал хүндэрнэ. Тийм болохоор энэ 14 хоногийн хугацаанд улсаараа ард иргэдээрээ бүгдээрээ л нэг хариуцлагатай байгаад энэ голомтлоо таслахын тулд талдаа бүгд нэг 14 хоног тисчмээр байна. Тэгээд таслаад авчих юм бол цаашдаа ард иргэдийн амьдрал улс орны эдийн засаг сэргээд явчих шүү дээ. Энэ л нэг чиглэс нэг томоохон бас нэг бодлогын зориутой арга хэмжээс хиймээр байна. Энэ тал дээр улсын онцгой комиссоноос ямархуу бодлого хийх гэж байна. Үнэхээр энэ талд хатуу тодорхой мэдээлэл ард иргэдэд маш нэлээд том зочоо өгөх, ойлгуулах, ухамсарлуулах бас юм хийхгүй бол үндсэндээ даслуулаад энэ цалгар наазгаа байдал маань цаашдаа үргэлжлэх гээд байх шиг байна. Энд л анхаармаар. Ингээд бид таслан зогсоочих юм бол цаашдаа гадаа алдаагүй 10 сар тийм барахад улс орны эдийн засаг хэвийн үргэлжилж бас болж байсан. Ард иргэдийн амьдралс боломжийн хэмжээ явж байсан. Энэ хэвийн амьдралд иргэд орчих юм бол улсдаа хэрэгтэй, ард иргэдээ хэрэгтэй байна. Тийм болохоор ард иргэдээ хариуцлагатай байцгааж уриалж чинь засгийн газраас улсын онцгой комиссыг энэ талд бас нэг хариуцлагын асуудлаас яриач. Ингээд голомтлуулаад алдаж л байдаг, ирэх сарангаас ахуулаад, төмөр замаас ахуулаад дараад нь баян зүрх дүүргийн имлэг гэж алдаж л байдаг. Ингээд байгаад их юм бол ингэсгээл байгаад идэгий. Гэдэг л юм чи ужиграх гээд шүү дээ. Энэ дээр ард иргэдээ уриалын нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь бас улсын онцгой комиссыг бас юу хийж хэрэгжүүлэх тал дээр бас бодож төлөвлөж байгаа талаар сонсё. Ноён 2 Содбаатар сайд. За гишүүнтэй санал нэг байна. Иргэд бас засгийн газраас гарч байгаа, улсын онцгой комиссаас гарч байгаа, төрөөс гарч байгаа бодлого шийдвэрийг манай иргэд хүндэтгэлтэй хандаж хариуцлагатай бас байгаа. Энэ утгаараа бол бид нар бас өмнөх гарсан анхны тохиолдол буюу анхны 2 голомтыг бол бид нар нэлээсэн хумж авсан. Өнөөдөр хүртэл бол төмөр зам инх сарын совлаас эхлэлтэй буюу жолоочдоогоос эхлэлтэй энэ голомтын бол үндсэнд нь хумсан гэж ингэж тооцож байгаа. За ялангуяа бид бүхэн Арангаа аймаг, Дорногов аймаг, Орхон аймаг, Говьсөнбөр аймаг, Дархан уул аймаг, Сэлэнг аймагуд бол энэ өвчний нэмж өвчин гарахгүй Сэлэнгээс босоод газрууд бол 20 гаруй хонж байна. Сэлэнгэд бол өчтөр эмнэлэг дотор байсан нялх хүүхэд ээж аав нь хоёул өвдсөн байсан хүүхэд гарсан. Тэгээд үндсэндээ ингээ энэ юунууд бол яг олон улсын үгээр бол үндсэндээ энэ голомтууд бол хяналтын хугацаанд дахиж гараагүй учраас үндсэндээ энэ голомтууд дарагдсан, хумигдсан гэж ингэж үзэх боломжтой болж байгаамаа. Бол Улаанбаатар хотод энэ Баян зүрхээс гаралтай голомтыг хумих энэ голомтыг даслан зогсоох ийм шаардлага байгаа. Зөвхөн дэлхийд бол яг дотоодын халдвар гарснаас хойш бүрэн вирусыг устгаж халдварыг зогсоосон тохиолдолд бол тун ховор байна. Зөвхөн Тайван улс сүүлийн 200 тоног гараагүй. Нью Зеланд улсад бас харьцангуй бас
алаг цаог байдалтай байгаа. Бусад улсууд бол одоо энэ өчнийг бол бүрэн одоо хаацсан гэсэн ийм мэдээлэл бол бид нарт бас алга байна. Гэхдээ Монгол улсын хувьд бол хүн ам багтай бас зөв зохион байгуулалт хийгээд авч чадвал бид нар цаг хугацаанд нь одоо цаг алдахгүй арга хэмжээ авч чадвал бас голомтыг хумж болох юм байна гэдгийг бид нар сая бусад аймагуудад гарсан голомтуудыг хумсан нөхцөл байдал бол харж дүгнж байгаа. Тэр утгаараа бол одоо олон улсын байгууллагын дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн бид нарт коронавигүй 0 байх энэ бодлогыг стратегийг бол бид нар баримталж зүтгэж байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй байх. За ийм учраас энэ төмөр инх сарын соёлоос эхэлтэй гарсан энэ юун дээр хариуцлага тооцогдоод одоо эрүүгийн хэрэг үүсээ явж байна. 10 гаруй хүн холбогдсон. Тэгээ энэ хууль шүүхийн байгууллагын ажил болсон учраас бол одоо яг тодорхой одоо хариуцлага алдсан хүмүүс, тэнд оролцсон энэ хүмүүсийн хариуцлагын асуудал цаашдаа шүүхийн асуудал болоод ингээд шүүх хууль хүчний байгууллага шалгаад явж байна. За төмөр замтай холбоотой гарсан асуудлаар бол төмөр замын үйл ажиллагаатай холбогдож гарсан. Тэрний дагуу бид нар тэр одоо хойшоогоо гарч байгаа бүх шугамудаа бид нар бол биечилж харилцдаг юуг бол боловсон. Ер нь бол 9 сараас Орос улс санал тавиад 11 сарын дундаас эхлүүлээд бид нар бол онлайн байдлаар одоо бичиг цэцгээс солилцох, биечилж уулзах юуг бол машинистаас бусдын бол ингээ боловсон зохион байгуулалтын арга хэмжсэн. Тэнд бол яг хүний гэхээсээ илүү одоо гадаргуугийн болон бусад үгээр дамжиж орж ирсэн байх ийм одоо юутэй гэж ингэж үзсэн. За төмөр замаар өөр хүмүүс ирж тэр тэмцээнд оролцсон гэдгийг бол эрүүгийн цагдаагийн байгууллагаас холбогдох байгууллагаас шалгаад үгэн байна гэдэг нь тогтоогдоод ингээ гарсан гэдгийг хэлээ. За Баянзүрх дүүрэг дээр гарсан энэ асуудлаар бол одоо шалгалт яваад өнөөдөр бид нар эхний шалгалтын дүнг сонсгож байна. За Баянзүрх дүүргийн яг тохиолдол бол эмнэлэг твтгэхээс өмнө 12 сарын 7-ны өдөр шинжилгээ өгсөн 44 дугаар сургууль дээр сөрөг гарсан. За дараа нь 11-ний өдөр бол дахиад эмнэлэг твтгэхдээ өгөхөд бол дахиад сөрөг гарсан. Тэгээд 16-ны өдөр бол эмчилгээний явцад авсан шинжилгээгээр бол 3 дахь шинжилгээгээр бол одоо вирус тогтоогдсон. За тэнд одоо яг их үүсвэр нь хаанаас вэ гэдгийг бид нар бас тогтоох чиглэлээр эрүүл мэндийн яам за холбогдох байгууллагууд яасан. За зүгээр ер нь Баянзүрхийн эмнэлэг бол өөрөө хувийн эмнэлэг учраас тэнд халдвар хамгааллын дэглэм цаашаа тархах ийм нөхцөл боломжийг бол бүрдүүлсэн байна гэж уурчилсан байдлаар дүгнж байгаа. Тийм учраас зохих байгууллагуудад бас шаардлага тавьж таны хэлж байгаа хариуцлага тооцох чиглэлээр бас арга хэмжээнүүд авна гэж ингэж төлөвлөж байна. Өнөөдөр үдээс хойш одоо мэрэгжлийн байгууллагуудын шалгалтын дүнг сонсох ийм бодолтой байна. Ер нь бол ард иргэдэд хэлэхэд бол энэ удаагийн одоо 14 хоногийн энэ хугацаанд бас За 82 дугаар микрофон хариулт дуусгах. Энэ 14 хоногийн хугацаанд бид нар улс онцгой хүмүүс хэд хэдэн чиглэлээр одоо гол анхаарал хандуулж ажиллах гэж байна. Нэгдүгээрт бол энэ халдварынхаа гарсан энэ голомтын хүрээг зураглыг зөв гаргаж, за хумж авах. За энэ хүрээнд одоо бид нар Баянзүрх дүүргийн 29 хорооны 25-д нь бол ойрын болон дам хавьтлууд байгаа юм. Тийм учраас Баянзүрх дүүрэг дээр 80 мянган хүний шинжилгээ явагдаж байна. За Улаанбаатар хотын хэмжээнд гарч байгаа тохиолдлуудыг бас өмнөх хүрээгээ дахиж том хүрээгээр одоо бас шинжилгээ хийгдэх, тандан судалгаа хийх, эртэлрүүлэг хийх ийм шинжилгээний юунуудыг нэмэгдүүлж байна. Энэ утгаараа эрүүл мэндийн салбарт лабораторийн хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр бол бас арга хэмжээ шинэ одоо лабораторийг өчигдрөөс шинээр ашиглалтанд орсон. За ингээд бол Улаанбаатар хотод зооны судлалын үндэсний төв, халдвар судлалын үндэсний төв, дээрээс нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийг түшиглсэн лаборатори бүрэн ашиглалтанд орсон. За энэ 7 хоногт бид нар дахиад анхаарал шинжилгээний сургуулийг түшиглсэн шинэ лабораторийг оруулах чиглэлээр бас ажиллаж байна. Нэгсний лабораторийн хүчин чадлаар нэмэгдүүлж, шинжилгээний эрчмийг, шинжилгээний хамрагдах хүрээг нэмэгдүүлэх чиглэлээр нэлээ анхаарал хандуулж зохион байгуулалтын талын арга хэмжээнүүдийг авж байна. За үүнээс гадна эрүүл мэндийн салбар дээр эмнэлгийн ажилчид түрүүний миний хэлсэн нийт одоо 10 чиглэлийн одоо хамгийн эрсдэлтэй байгаа бүлгүүд дээр бас дахин давтамжтай шинжилгээ хийх ажлуудыг бас эхлүүлээд салбараар нь энэ шинжилгээнүүдийг оруулаад явж байгааг бас хэлье. За ер нь энэ хүрээгээ хумээд авах юм бол энийг бүрэн дасан зогсоох чиглэлээр хаана бас хариуцлагатай ажиллах чиглэлээр холбогдох төрийн байгууллагуудад асуудал хариуцж байгаа хүмүүст бас үүрэг чиглэлүүд өгөгдөд байна. За ард иргэдийн хувьд энэ үеийн одоо халдвар хамгааллын дэглэмийг баримталж аль болох гэртээ байх. За байгууллагуудын төрийн байгууллагуудын нэг 10-аас 15% нь ажиллах. За бусад зөвшөөрөгдсөн 15 одоо салбарын бас бусад хүмүүс гэртээ байж энэ хугацааны одоо дэглэмийг сахиж хийг бас та бүхэндээ хүсэж байна. За баярлалаа. Одоо эрхэм гишүүн Лувсан цэрэнгийн инх хамгаалан захимаар бол бүгд асуулсан.
За сайн байцгаана.